Төрөх улсад зохион байгуулагдсан захим спортын төрөл болох PUBG Mobile тоглоомын дэлхийн аварга шалгуулах олон улсын тэмцээнд Монголын IHC баг 1-р байр эзэлжээ. Мөн 2 болон 4-р байруудад Монголын баг тамирчид шалгарсан байна. Дэлхийд Монгол улсынхаа нэрийг гаргаж дэлхийн аварга зам баг тамирчдад өнөөдөр салбарын тэргүүний ажилтнаа цол тэмдгийг төрийн ордонд гардууллаа. Бүгд найрамдах Турк улсад зохион байгуулагдсан PUBG Mobile захим тоглоомын дэлхийн аварга шалгаруулах PMGC 2023 тэмцээний финалийн 3 өдрийн тоглолтын нийт үр дүнгээр Монгол улсын IHC Sports баг дэлхийн аваргаар тодорч 400 мянган Америк доллар буюу 1.3 тэрбум төгрөгийн эзэн болсон байна. Амжилт гаргасан Монгол улсын баг тамирчдыг мэдээлэл хацаа холбооны тэргүүний ажилтан цолоор шагналаа. Мөн дэлхийн аварга болсон багийн хамт олныг нэг Монгол улсын захим элчээр өргөмжилсэн юм а. 2020 оноос эхлүүлээд яг мэргэжлийн төвшөнд одоо бэлдэж хичээлдэж эхэлж байсан. Тэгээд 2020 онд бол одоо харж байгаачлан энэ хүрл цомыг бол дэлхийн аваргаас хүртэж байсан. Тэгээд боломж байгаа цаашдаа илүү их амжилтыг үзүүлэх боломжтой гэдэг мэдрээд багаараа илүү их хичээлдэж одоо эцэст нь дэлхийн аваргын цомыг хүртэж чадсан та багаараа ч гэсэн их маш баяртай бахархаж байгаа. Баярлалаа. Ингээ манай хөдөлгөөний аварга 2-р байрны шагналыг өгөн. Тэгээд сэтгэл бол яг оноо амир ойрхон амирлаар боломжтой байсан болохоор сэтгэл нэг өндөр бол байгаа. Гэр бүлийн хувьд л анх хичээлээ хийгээд өдөргөл тэгдэж ш тав ээж өдөр. Одоо бол ойлгодог болсон. Ойлгодог болоод мэрэгжлийн тамирчин болоод 2-3 жил болсон. Тэгээд ойлгодог болсон. 10 гаруй жилийн өмнө нийгмийн хорт хавдар өсвөр үеийнхний дундх донтол сэтгцийн хүчний их үүсвэр мэт ойлгогдож байсан цахим спортыг монголчууд хүлээн зөвшөөрч эхэлсэн байна. Хэрэггүй зүйлд цагаа зарцуулж байна гэх үеэр тоцорч оюуны спортлоо хөгжиж монгол улсын залуучууд дэлхийд нэрээ гаргаж амжилт үзүүлсээр байна. За мөн өнөөдөр бид дэлхийн аваргаар тодорсон болон 2-4-р байрыг эзэлсэн залуучууд та бүхэндээ мэдээлэл харилцаа холбооны тэргүүний ажилтан цол тэмдэг мөн манай яамны чуу хүчээр бас шагнаж байгаа дэлхийн аваргаар тодорсон энэ IHC Sports багийн хамт олныг бас Монгол улсын цахим элчээр бас өргөмжилж байна. Цаашлаад тамирчдын бэлтгэл хийх байруудад Монгол улсын интернетийн үндсэн гарцаас буюу төрийн мэдлийн интернет сүлжээнээс шууд холболт хийж өндөр хурдыг хамгийн бага хоцрогдолтойгоор хүргэх ажлыг хийхээр болсон байна. Ингэхдээ Азийн үндсэн хэсгээс шилэн кабелийг утасгүй холбооны шилжилтээр 1 жил үн төлбөргийн хүргэх юм. Мөн хувь хүний орлогын албан татварын хуулинда спортын тэмцээний шагнал болон тэдгээртэй тэмцэх бусад орлогын 5% албан татвар ногдуулна гэсэн байдаг. Харин Монгол улс Турк улстай давхар татварын гэрээтэй тул тухайн тамирчны шагналт спортын тэмцээнийг зохион байгуулсан Турк улс татвар ногдуулсан тул Монгол татвар авахгүй юм а. Зарим имийн сайтын